За тий бүгд эх хамта дахиад нэг залбирчи. Эзэн бурхан минь тань бид нар энэ цагийг өргье. Өнөөдөр маргаашийн энэ цагийг та өрөөж өгөөч. Та үнэхээр бид нар энэ зориг зориг хотоос ажил төрлөө орхиод бүх юм хаяад ирсний утга учирыг та гаргаж өгөөч энд өөр ашигын гаргаж өгөөч бидний тунд та авралыг байлгаж өгөөч эдгэрэл чөлөөлөлт таны гайхамшигт ажил энд явагдах болтохоо эзэмнээ бид нар нөхөр тань танд ханд залбирамаар байна таныг бид нар магтмаар байна таны хүндлэн дээдлэмаар байна таныг бид нар мэдрэж таньмаар байна тантай бид нар ойр болмоор байна бас бид нар биеүнтээ ойр доттонсж нөхөрсмөөр байна эзэмээ тань цагийг өрөөж өгөөч эзэмээ бас тутаа ирээгүй байгаа хүмүүс байгаа бол та энэ замын өрөөж хамгаалж өгөөрэй бидний энэ дөнгөрүүлэх цаг мөч болгон бас үнэхээр таны ивэл хамгаалтан дор байх болохоо хүүхдүүд маань аюул ослыг унаж бэртэхгүй байхад та хамгаалж өгөөрэй те энэ наса жирэмсэн ихчүүд бас байгаа та тэднийг бас хамгаалж өгөөрэй эзэмээ ин хоёр өдрийг таны нэрээр тань бид нүхээр даатгаж байна та энэ хоёр цагийг энэ хоёр өдрийг ерөөж өгөөрэй таньдээ бүхнийееесусийн нэрээр даатахыг аамен Таны амьдралын хамгийн үнцэнтэй зүйл юу вэ? За та бодоорой. Таны амьдралын хамгийн үнцэнтэй зүйл юу вэ? Магадгүй танд аягуун үнтэй цаг байдаг байж магадгүй. Магадгүй танд хамгийн аяг маш үнтэй машин байж магадгүй. Сүйтэн маш үнтэй их хөдөлмөр цаг нөр хүч төлөвлөгөө оруулсан байшин байж магадгүй эсвэл та их мөрөөдлийнхээ ажлыг хийж байгаа гэж магадгүй мөрөөдлийнхээ ажил мэрэгчлэг эзэмшээд мөрөөдлийнхээ албан тушаал очоод мөрөөдлийнхээ дуртай юмаа хийгээд таний амдэрл хамгийн үнцэнтэй зүйл юу вэ үнтэн үнтэй дотроо солилж болохгүй орлуулж болохгүй тийм зүйл юу вэ тахиныг үнээс худалдаа авч чадахгүй хин үнээс авч чадахгүй тийм зүйл юу вэ бидний амьдрал мэдээж үн цэнтэй гэвэл олон зүйл байгаа тийм зарим зүйлийг бид нар худалдаж авч болно зарим зүйлийг хөдөлмөрөөр олж бүтээж бий болгож байгуулж болно харин зарим зүйлийг бид нэр яагаад хүнээс гуйгаад хичнээн их мөнгө төлөө төлөөд авч чадахгүй зүйл бас байгаа. За энэ хинээс судлаж авч чадахгүй ямар ч мөнгөөр орлуул чадахгүй нэг зүйл бол олон юм байгаа. Тэгэхээр эхнээс нь би ингэж дуулдаг юм. Ирүүлмэнд. Тэ? Ирүүлмэндийг бид нар хинээс одоо ирүүл хүнээс та надаа ирүүлмэндээ өгч та надаа ирүүл бие надаа өгчээ ч гэж би хүнээс хизээч одоо авч чадахгүй орлуул чадахгүй ямар ч мөнгийг мөнгөөр би тэр эрүүл мэндийг зүйлийг болтолж авч чадахгүй. За эрүүл мэндийн дараа юу бийж болох вэ? За гэр бүл бийж байна тийм. Гэр бүл эхнэр, нөхөр, ээж, аав, хүүхэд, өрх хүүхэд ач, цэ гэд ингэ явьчиха. За тэр хүмүүсийг өөр хүмүүсээр бид нэ орлуулж чадахгүй. Ээж аавыг бид нэ өөр ээж ааваар орлуулчих эсвэл ах ихчээг өөр яг ихчээр орлуулчихъя. Магадгүй жоонхан байх үедээ бол тэгдмээр санагддаг тийм. Би ийм ихчтэй байсанс өөр ихчтэй. Ихчээ сольчихъйсан. Өөр ах та олцохынсэн гэдэг ч юм уу тийм. А гэтэл хүн нас яваад ирэхээр хүн ойлгогдөг тийм. За. Ялангуяа нөгөө амьдрын үнцэн зарчимд хэрэ сургалтын та асууж ийсэн болвол Бурхан биднэрт одоо хөдлөшгүй орлуулшгүй хит хитэн зүйлийг өгсөн байдаг тэрэн дотор гэрбл ордог тийм яагаад би энэ цаг үед ийм гэрбл ийм ээж авта ийм ахш дүүстэйгээр төрсөн бэ гэдэгт бурхны цаанаас тавьсан төлөвлөгөө байдаг цаанаас тавьсан утга учир зориг байдаг тийм тэрийг бид нэг баг багааар ойлгож ухаарч эхилснээрээ бид нар аа Бурхан надад ийм зориг тавьсан учраас би ийм гэр бүлд, ийм ээж авийн хүүхдүүд ийм ах штэгээр тэддэг -тэ хүүхдэн болж хүртэл төрс юм байна гэдгийг ойлгож гэлдэв. Тэгэд энэ бүхэн маань Бурханы цаанаасаа өгсөн зориг төлөүлгөө байдаг. Хүний амьдрал тэгвэл бас бүр юу гарч орлуул чадахгүй өөр зүйл юу вэ гэвэл хүний ам эм. амь бий. Та өөрийнхөө амийг өөр юугаар орлуулах вэ? Эсвэл хин нэгэн хүнийг амьд байлгахын тулд одоо мөнгө өгөөд юм уу? Эсвэл хин нэгэн ямар нэг юм хийгээд орлуулж үнэн дээ чадахгүй. Тэгм учраас хүний амьдралын хамгийн хамгийн туйлын үн цэнтэй зүйл юу вэ гэвэл би бол амь гэж хэлнэ. Амь. Тэг библиэд л байдаг. Хэрвээ хүн энэ дэлхийн бүх эд байлгийг хураага цуглуулад эзэмшээд өөрийн болгосон ч гэсэн хэрвээ амиа алдвал ямар ашиг байх вэ гэдэг? Танд бүхэл бүтэн хот хөн байдаг байж мэгэж бодъ юм. Эсвэл бүхэл бүтэн Улаанбаатар хот танийх байлаа гэж бодъ. Улан Батөр хотод байгаа тэр их эд баялаг, тэр их тэ эд хөрөнгө одоо юу гэдгийг хідэн сая хідэн тэр бумаараа тоологдох эд хөрөнгө тань байла, байсан мөртлөө хэрвээ та өөрийнхөө амийг алдчих байгаа бол ямар ашиг багвай? Үнийн үн цэн нь хаана вэ? Бэ. Тэгвэл Есүс бид нарт тийм хамгийн хамгийн туйлын үнтэй зүйлийг нандагн нэн? бид нарт өгсөн байдаг тэр бол бид нарт өгсөн бурхнаас өгсөн ам ам амин доторо бүр цаашлах яахын болвол мөнх ам тэг бигдээрэ библиэс харьяа яохны 14-ийн 6 чингэрийн 14-ийн юу яохны 14-дүгээр бүлэг юм 6 дээр ингэсэн ба. Есүс зам, үнэн, ам бол би байгаа юм. Хин ч надаар дамжилгүйгээр эцэгт хүрэхгүй. Есүс юуж хэлсэн бэ гэвэл би бол зам. Би бол бас үнэн. А би бас ам гэж хэлсэн. Тэгвэл Есүс юуж хэлээд байна гэхээр Иесус бол яг тэр үнэн д хүргдэг зам. Иесус өөрөө энэ хорвогийн үнэн нэ гэсв. А дээрэс нь Иесус бас би бол та нарт жинхэнэ амиг өгдөг тэр амин өөрөө би юм а гэж хэлэдэг. Тэгвэл Иесуст итгэнэ гэдэг нь тэгвэл энэ хамгийн үнтэй тэр амиг хүлээж авч байгаа тэр амиг бид нэр амийг хүлээж авснараа биднэр өөртөө өөртөө бас жинхэн амттай болж байгаа юм. Тэгм учраас бид нар энэ удаагийн цугларалтыг бүр яг ялангуяа сайн мэдэрүү буюу Иесуст итгэхийн утгыг яг Иесуусыг сонирхож байгаа, эсвэл Иесуст итгэхийн утгыг олж мэдмээр байгаа хүмүүст бид нар хандж байгаа. Тэг бид нар одоо 3-7 хоногийн дараа Улаанбаатар баяр хөөргээ том наадам одоо Улаанбаатарт болох гэж байна. 3 7 оны 9 сарын 10 11 тэ өнөөдөр глөе би нэг явсан хурлааса зориул бүр энэ нэг станд авчирсан байгаа. Үүдэн нэг постэр тавьсан байгааз. Тэ харсan бах Улаанбаатар Улаанбаатарын баяр хөөр гэдэг нэртэй тэр фестивал маань 3 7 оны дараа болно 9 сарын 10 11-нд. Тэгэхээр энэндэр бид нар шин найз нөхдөйг ахдүсийг одоо бүр Иесусыг таньж мэдмээр байгаа хүмүүсийг бид нар авчирмаар байгаа. Тэрний өртөл бас нэг бэлтгэл болгож бид нар энэ удаагийн суулралтаа хийж байгаа. Тэгээ энэ дээр ч гэсэн үнэхээр бүр зориуд а хүмүүсийн төлөө залбираа, сэтгэл гаргаад, дуудаад, уцатдаад, ингээд гуйсаар байгаад найз нэрийнээ авчирсан бүх хүмүүст үнэхээр баярлаа гэж хэлмээр байна. За тэгээд манд бидний дунд шин шинээр сууж байгаа бүх хүмүүс танд бас би баярлаа гэж хэлмээр байна. Яагаад гэвэл бидний бас нэг орлолцсон, оролцог бас нэг үр дүн хөрөх бахаа гэж бодож байна. Тэгээ биднэрийн энд ирсний зорилго бол юу вэ? Эсвэл Иесуст итгэх юм утга учрыг л биднэр хүмүүст ойлгуулмаар байна. Биднэр Иесууд итгснээр биднэри амьдрал яадгийн, яаж өөрчлөгддөг, Иесус миний амьдралд юу хийдэг юм бэ гэдгийг биднэр танд ойлгуулмаар байгаа. Жогон ч гэсэн хуваалцаж мэдүүлмээр байна. Тэгм учраас танд асуулт байвал та чөлөөтэй асуугаарай гэж би хэлмээр байна. Та үр ямар ч тэнийг юм шиг санагдахаар ойлгомжтой юм шиг ой, эсвэл бүр мэдээж юм шиг санагдахаар байсан ч хамаагүй ямар ч хамаагүй асуул байвал бид нэрс чөлөөтэй асуугаарай гэж би урж байна бас би гоёж байна. Тэм учраас бас хажуудаа сууж байгаа хүмүүсээс чөлөөтэй асуугаарай. Есүс тэгвэл бидний амьдралыг өөрчилдөг тэр үнтэй ам гэдэг зүйлийг Есүс өөрт нь итгэдэг хүмүүс даатгаж хүлээлгэж өгсөн байдаг. Тэр нандин бусдад амиг авчирдаг. Бусдын амьдралыг өөрчилж чаддаг тэр нандин тэр мөнхийн үнсэнтэй тэр юугарч орлуулж болохгүй тэр зүйлийг эзэн бурхан биднэрт даатгаж өгсөн байдаг. Тэр даатгаж өгсөн нандин үнтэй мөнхийн үнсэнтэй зүйлийг бид нөөдөр бусдад хуваалцах гээд байгаа. Бусдад бид нэмүүлмээр байна. Тэгвэл бүгдээрээ Библиэс нэг ишлэлээ харъя. Матта 13-ийн шинэ гэрэний Матта номын 13 дээр Матта 13-ийн 44 Тэнгэрийн хаанчлал нь талбайд нуусан эрдэнэ адил юм а түүнийг хүн олоод нууж байрсанда явж өөрт байгаа бүхний зараад тэрхүү талбайг худалдан авнаа. Бас Тэнгэрийн хаанчлал нь сайн сувд хайгч худалдаачинтай адил юм. Их хүнтэй ширхэг сувдыг олоод тэр явж өөрт байсан бүхний зарж түүнийг авнаа. За энд Тэнгэрийн хаанчлал гэж юу яриад байгааг хэлэхээрээ. Есүс д итгэслийн дараагаар бид нар Ата бурхны харьяат өнөөдөр бид нэг Монгол улсын иргэн гэж байгаа тийм Монгол улсын харьяат Монгол улсын иргэн шилтэх хүмүүс харин тэгвэл Есүс итгснээре хүний сүнслэг иргэншил нь юу болдгоо гэвэл бурхны хаант улсын иргэн болдгийг. Тэр хаан бурхны хаант улсыг энэ дэр Тэнгэрийн хаанчлал гэж хэлээд байгаа. Тэнгэрийн хаант улс гэсэн үг. Тэгвэл Тэнгэрийн хаант улсыг энд хоёр юм та зүүрлэдэг. 2-р их нь болохоор тэр бол талбайд нуусан эрдэнэ адил гэж байна. За бид нэгээд эрдэнэ сайдыг хүмүүсийн мэднэ те янз бүрийн төмөр металл ингээд нөгөө мэдрэгчээр хайдаг хүмүүс ч байдаг. А эсвэл бүр өнөөдөр бид нар Монгол улсын эдийн засаг эрдэнэ сайдыг хүмүүсийн ажид хөдөлмөрөөр нélэн урагшилж байгаа те. Эрдэнэсийг ухаж гаргаж ирээд бид нар тэр эрдэнэсээр өнөөдөр монголчууд бид нар нélэн амьдралаа урагшлуулж байна. Тэгвэл тэр эрдэнэсийг одоо А алт уурахаар юу уурахаар хүмүүс яагаад их ордог вэ? Тэр газрын доор тэр нэг хүн нэг юм олцсон байхгүй юу? Тэр лицензний араас яагаад хүмүүс өхөн хатан хөөцөлддөг вэ? Тэр лицензийг олж авахын төлөө хүмүүс яагаад игэж их өндөр хахуу ло гэж хичнээн мөнгө өгж яаж тэр лицензийг те олборлох, ухаж авах, гаргах, боловсруулах тэр эрхийг авахын төлөө Яаж бүхнээ зориулдгийг бид нар зарим нь мэдэх баг. Би сайн мэдггүй л дээ. Гэхдээ энэ бол ойлгомжтой. Өнөөдөр маш олон хүмүүс, маш олон монголчууд өнөөдөр ерөөсөө уурхаад байгаа. Уурхагаас маш их хэмжээний хөрөнгөч жоо. Яагаад гэж? Яахдаар тийг газрын дор маш үнэтэй эрдэнэ байгаа хөхгүй. Тэр маш үнэтэй эрдэнэсийг олчихсон, мэдтсэн. Тэгээд тэрийг бусдад бусад хүмүүс олж мэдж авхаас нь өмнө тэр лицензийг олж авахын төлөө бүхнээ зориулж байгаа тэгвэл яг энэ сургал бүлгэрээр гарч байгаа яг зүйл тэр үл явдал болчихоо. Тэр газар дор маш үнцэнтэй алт нь байноу, зэс нь байноу, эсвэл металл, ховр, металл нь байноу, юу нь байноу? Магадгүй янз янзын зүйл баг. Монгол үнэхээр баялаг. Ийм сайхан байгаль баялаг их орныг бурхан биднэрт өгсөн. Тэгвэл тэр баялаг газрын дор байгааг олчихсан хүн яадаг вэ гээдлэрэ? Олоод нуудаг гэж хинд чихлэггүй дарчмаар байгаа тий чив чимээгүй олоогүй юм шиг даржгаад нуужгаад баярсанда яваад өөрт байгаа бүхний зардаг гэж тий байгаа бүхний зараад тэр талбайг хөдөлтж авдаг яг өнөөдөр ийм зүйл ба надад монгол болчихоо тэр газрыг ухахын тулд өөрт байгаа юу байв бүхний зараад бүхний зориулаад ямар арга сэд юу байв бүхнийг зориулжгаад тэгж байгаа тэр газрыг ухах эрхийг олж хөдөлтж лицензийн авж яаж инёө тэр машин технигээ худалдаж авж яаж инёө бүх юма хийж байгаа тэгвэл бурхны хаанчлал бол яг үнтэй адилхан бурхны хаанчлал бол тийм үнтэй эрдэнсийг олсон тгээд өөртөө авмаар байгаа тэр газрыг худалдаж амаар байгаа хүнтэй яг адилхан хоёрдугаарх зүвэрлэл нь юу вэ гэвэл тэнгэрийн хаанчлал нь сайн сувд хайгч худалдаачинтай адилхан их үнтэй ширхэг сувдыг олоод тэр явж өөрт байсан бүхний зарж түүнийг авна гэж. Маш үн төв сувдыг олцоод тэгээ тэр сувдыг гаргаж авахын тулд яг адилхан л төрүнч айлхан байгаа бүхнийгээ заржгаад тэр газрыг ухна гэж. Тэгвэл өнөөдөр Есүс итгсэн хүмүүс ялангуяа Есүсийн биднээт өгсөн тэр ам бол яг энэ сувдтай адилхан, яг энэ нуулын газрын дор нуугдсан тэр эрдэнэстэй адилхан юм байна үнэндээ харин харамсалтай бид н ямар үнтэй ямар нандин амьдрала өгөх хэмжээний юмыг бид н хүлээж авсныг тэр болгон ойлгодоггүй тэр болсон бас санддаггүй хаяа мартчихдаг би дандаа гэж хэлэхгүй гэхдээ хаяа мартдаг бид н ямар нандин зүйлийг эзэн бурхнаас бид н хүлээж авсан юм бэ амиг бүр өгөх өхтө бүр мөнх амиг Есүс бид н төрс тэгвэл тэр нандин зүйлийг бид н хүлээж авчаад яагаад би хав дарах хстой вэ? Эн дээр бол л өөртөө авчиж зүүрлсэн. Харин тэгвэл Есүс бид нарт юу гэж хэлсэн бэ гээд чи тэр нандин мөнх амийг авсан учраас одоо чи тэрийг бусдад өг гэж бидэрт тушаасан байна. Та нар миний сайн мөдийг тараа, та нар миний сайн мөдийг бусдад түгээ гэж хэлсэн. Яагаад тэгвэл тэр амин та нарын хүлэээн авсан тэр амин бол л тааны амьдралыг өөрчилдөг гэж л дээ. За тэгээ одоо энэ номынхаа төгсгөл дээр би хүмүүсээс ялангуяа нэг хүнээс би гэрчлэгийг н асуул асуулгын байдлаар асуув. Тэгээд үнэхээр Есүс бидний амьдралыг өөрчилдөг. Есүсийн өгсөн ам намааг таныг хэнийг ч амьдралыг өөрчлөх чадалтай. Тэгээд бүгдээрээ Ромын 1-16-аг уншээ. Ромотын хэснээс зэгтлийн 1-16 Ром 1:16 Би сайн мэдэнэс ичхгүй. Энэ бол итгэгч болгоныг юуны төрөнд юдэ түнжлэн грек хүнийг аврах бурхны хүч мөөнгөж. За энэ Ром хотхон Паул илч юу гэж бичжээ гэхлээр өөрөнгө хайлаа та. Би сайн мэдэнэс Есүсийн тухая яриахасаа би ичхгүй гэж. Яагаад вэ гэвэл энэ бол л Есүсийн тухайн сайн мэдээ, Есүсийн тухайн авралын зар болвол итгэвч хүмүүсийг буюу Бурхны сайн мэдээнд итгсэн хүний амьдралыг тэгээд чаншлаад тэр үтгэсэн тэр мэдээг сонсон хүн нь Юудэч бай, Израиль Еврэйч бай, эсвэл бүр Грек хүн байсан ч гэсэн тэр хүний амьдралыг өөрчлөж чадaltaй уучраас би сайн мэдээнээс ичихгүй гэж бодлоо. За бид нар энэ а жоохон би тайлбар хийе энэ дэр хилээд байгаа яагаад юудэй хүнийг онцлоод байгаа яагаад грек гэж яриад байгаа юм бэ гэхлээр за ерөнхийдөө бол грекчүүдийн хувьд ямар бодолтой байсан юм гэхлээр дэлхийн хүмүүсийг хоёр хуваадаг грег грег бос грек хүмүүс нь өөрсдийнхээ юу гэж боддог вэ гэхлээр бид нар бол гүн ухаантай хүмүүс бид нар бол ертөнцийг эргэцүүлэн боддог тунгаадаг мэтгэлцдэг ярьдаг хөөрдөг их мэрэгэн цэцэн ухаалаг ухаантай хүмүүс Ам борсод хүмүүс бол тийм биш. Тэг юм учраас өөр категорит орноо. Грег грег бус гэж яриад байгаа нь нэг талда мөргэн хүмүүс, нөгөө талда мөргэн биш, мөргэн бус хүмүүсийг яриад байгаа. Харин тэгвэл Израильчууд болохоор бас яадаг вэ гэсэн юм хэлээрэ. За бид нар болвол бурхны сонгогдсон ард юм ээ. Бид нар бол онцгой ард юм уу? А нөгөөдөл бол тийм биш. Бас өөрсдийнөө өөр зүйлээр дөвүүлэгдэг гэсэн. Бид нэр бол бурхны сонгогдсон ард суун. Бид нэр аврахамаас авахулаад ерөөсөө бид нар олон жилийн туршид бурхны сонгогдсон гайхамшигтай ард юм. Бид нар онцгой авьяастай, бид нар бурхны ерөөлийг авсан ард юм. Нөгөөдөл бол тийм биш гэж бодตก байсан. Грекчүүдэн ч тэгж боддог байсан, Израильчуд, еврейчүүдэн ч тэгж боддог байсан. Харин тгүүл энэ Паул өөрөө өөрөө Израиль хүн, еврей цустай, еврей хүн харин юу ч жилэнгээ нэг бол Есүсийн тухайн сайн мэдээ бол өөрсдийнээ Юуч гэж бодож байгаа хиндич гсэн тэр хүний амьдралыг өөрчлөж чадтал лэ гэж хэлээд байна. Тэр хүн өөрийгөө грекч гэж бодно уу, израилч гэж бодно уу, хамаа алга, монголч гэж бодно уу, хятадч гэж бодно уу, орсч гэж бодно уу, americhч гэж бодно уу, хамаа алга. Бүгд ялгаагүй харин хинийш амьдралыг Есүсийн сайн мэдээг хүлээж авсан хүний амьдралыг өөрчлөж чадталтай уучраас би сайн мэдэнээс ичихгүй гэж хэлээд байна. Тэгвэл яг өнөөдөр ч гсэн бид нар бас яг тийн баймаар байна. Би Иесусийн тухай яриахаасаа ичдэггүй баймаар байна. Би Иесусийн тухай хуалцахасаа би ичдэггүй баймаар байна. Яагаад гэвэл Иесусийн сайн мэдээ хэний ч амьдралыг өөрслөх чадaltaй байдаг. Тэр нь ядуу бай, баян бай, эсвэл монгол бай, монгол биш бай. Эсвэл эдийн засгийн амьдралын эдийн засгийн түвшин нь ямар ч бай хамаагүй. А эсвэл боловсролын түвшин нь ямар ч бай хамаагүй. Ирүүл мэндийн байдал нь ямар ч бай хамаагүй хиньч бэ тэр хүний амьдралыг Есүсийн сайн мэдэ, мэдээ Есүсийн мэдээ өөрсөгч чадлтаа учраас Паул энд би сайн мэдээг хуваалцахаасаа ичихгүй гэж хэлээд таа. Тэм учраас өнөөдөр би та бүхнийг уриалмаар байна. Үүнхээр Есүсийн сайн мэдээг хуваалцахаасаа буу ичээрэй. Ягагдэвэл нэгдүгээр энэ таний амьдрал үнэн байх байх ёстой. Таний амьдралыг хэрвээ Есүсийн сайн мэдээ өөрчилсөн бол Та Есүс энэ сайн мэдээг бусдад ярихаас ичихгүй. Харин таны амьдрал энэ нөлөө багтай байсан бол та ичиж магадгүй. Нөлөө нь баг байсан бол хүн ярих юмгүй, бахархах юм байхгүй, сайрхах юм байхгүй. Харин үлхэр Есүсийн сайн мэдээ та бидний амьдралыг өөрчилсөн бол таныг таны амьдралыг оргонгоор нь эргүүлсэн бол та яхаан аргагүй ярих болсон, та ха яхаан аргагүй таны амнаас хайлан гарах болсон. Ийсүс энэ сайн мэдээ тгэл яг энэ газрын гүнээс нууцлаг маш үнсэн те эрдэнсийг олсон тэр эрдэнсийг олсон тэр одоо худалдаачинтай наймаачтай амьдрал нь яг айдлах юм. Тэгээ яг энэ захилыг биччихэж байгаа Паул бас өөрийнхөө Филиппойн хөт ихд бичсэн загтал дээр нэг юм үг байдаг. Тэрийг зөмөр харья. Филиппойн 3-ын 7 Филиппойн хатхын бичсэн захиллын 3 дугаар бүлгийн 7 Гэвч миний хувьд ололт байсан болгоныг би Христийн төлөө хохирл болгон тооцдгоо. Тэрч байхгүй. Би Христ Есүс эзнээ дахин танин мэдхийн хосгүй давуу талын төлөө бүх юмсыг хохирл болгон үзтгэе гэж За энэ ишлэл яг би итгэхэд удаагүй байхдаа яг миний амьдралыг одоо миний амьдрал маш их гэрэл асаасан, хүч өгсөн ишлэл яг энэ вэ. Би тэр 92 онд яг энийг уншиж хагаад нэр яг би яг миний байдалд яг энэ. Би Есүсийг таньж мэдэх нь миний хувьд өөр юу тааж зүйлшгүй үнцэнтэй болсон. Тим учраас би юрээсэл за би Есүсийг л танихын төлөө би бүхнээ зориулахад бэлэн байна гэдэг би тэр байрлалдэр очсон. Тэн эндэр Паулын хэлж байгаа нь миний хувьд ололт байсан. Нэгэн цаг миний хувьд ашигтай, миний хувьд зөв гэж бодож ирсэн. Миний хувьд юу хэрэгтэй гэж бодож ирсэн бүх зүйлийг мань бүгдээр оргонгоро иргэд харин би Христийн төлөө тэр миний хувьд өмнө нь ашигтай, хэрэгтэй гэж бодож ирсэн зүйл надад үн сэнгүү болчихсон. Яг тэр үед би оюутан байсан. Аа санхүү дэсцентд сургууль юу а санхын коллеж байсан тэр үед тэгээд сурж байсан. Тэгээд тэр үед миний хувьд юуч хавл байсан бэ гэхээр за ажил мэрэгэлтэй болох, англи хэлтэй болох. Тэгээд ирээдүйдээ одоо сайн ирээдүйгүй сайхнаар зохом одоо юу бүтээн байгуулалт миний хувьд хамгийн чухал зүйл байсан. Харин яг энэ нिश्चлэлээг үнсх үед яг би Есүст итгэнж итгэж эхэлж байсан. Тэгээл нэхэр миний хувьд ажил мэрэгжил биш. Миний хувьд те Персөр биш, миний албан тушаал биш, миний ирээдүйн зүйл биш. Харин өнөөдөр би Есүсийг таньж мэдэх нь миний хувьд хамгийн чухал бол зүйл болж гэрсэн. Тэгээд би яг тэр үедс би за би эзэн минь. Би таныг л мэдхийн төлөө би амдрал зориулахад би бэлэн байна гэдэг шийдээр гаргасан. Тэгээд тэр цагаас хойш үнэхээр одоо 2092-оос хойш 30 жил өнгөрсөн байна. 30 жилийн эргэдэт харахад үнэхээр зүгээр л дүүрэн адил явдал, дүүрэн бурхны нэгүсэл, бурхны гайхамшиг Яг ын... надтай ...на... айлхах зүйлийг хэлж чадах хүмүүс биднийд он зөндөө байгаа. Үүнхээр Есүс итгэсэн мөчөөсөө хойш хамдрилаа эргээд харах юм бол дүүрэн адл явдал, бүрэн дүүрэн Бурхны нэгвүсэл, миний өөрийн гавья биш, миний өөрийн чадал тэнхээд биш. Зүгээр л Бурхныг дагах заяа учраас Бурхныг Бурхан намаа юу хий гэж энэ тэрийг нь хийгээл явж хахад тэр чигтээ өөрөө адл явдал байдаг, тэр чигтээ Бурхны нэгвүсэл байдаг, Бурхны негу... хангамж нь байж идэг, Бурхны гайхамшиг байдаг. Тэг өнөөдөр үүнхээр яг тэр үедээ би Ға, итэгэд, би, ца, би, гэш, хэчэн, а Иесүсд тэгээд би за эзэн минь таны замаар би явнаа гэж шийдсэн. А тэгэл харин өнөөдөр бол би магадгүй Иесүс итгээгүй байсан бол за эдийн засгийн хувьд бол нэг л боломж юм болсон байж магадгүй. Яг л тээр мана ангийнхан бол нэг л хийдэ ер нь нэг банкны ангийнхан байсан. Одоо ингээд ер нь банкуудаар байждаг. Салбарын тэр захирлын, салбарын захирал тэр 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 гэдээ ингээд тэр Монгол банкын тэ дэн дэн гэдээ ер нь банк банк банкар нэг л явцсан. Харин гэхдээ би Есүс миний хувь тэр зүйлс нь тийм чухал биш. Хэрвээ би Есүст итгэсэн амьдралаа би өнөөдөр магадгүй олж болох байсан баяр суур, олж болох байсан эд хөрөнгө та харьцуулах юм бол тэр эд хөрөнгө, тэр баяр суур, тэр боломж бол үнэндээ юу ч биш. Ягаад гэвэл эзэн надад мөнх амиг өгс. Эзэн надад тэр хinneyч худалдаж авч болохгүй, хизээч ямар ч үнээр би худалдаж авч чадахгүй тэр нандин амиг Есүс натаадаг хэсэг. Тэгм учраас яг энэ дэр хэлсний дагуу өнөрт миний хойд үн цэнтэй гэж бодож байсан зүйлс мань үн цэнээ алдаж ихэлсэн харин Есүсийг мэдхэн Есүсийг таньж мэдхийн давуу талыг гэж энэ дэр хэлж байгаа. Ямар ч үнээр хамаагүй би Есүс эзнийг таньж мэдхийн төлөө би бүх химий хохирол болох нь тодсон гэж. Тэгвэл үүгээр Есүсийг таньж мэдэхийн тулд бидний амьдрал явж идэг. Есүсийг жинхнээсэ хүлээж авсан, жинхнээсэ ойлгосон хүмүүсийн хувьд бол үнэхээр эзнийг таньж мэдэхийн тулд, эзнийг алдаршуулхын тулд явдаг. Тэгээ библиэлэр ч гэсэн тэгвэл Есүсийг таньж мэдэх нь үнэн зөнтэй байдаг ухраас хүмүүс амайч өгөхөд бэлэн байдаг. Хүмүүс яагаад итгэлийнхээ төлөө түүхэн цаг хугацаанд энэ өнгөрсөн 2000 жилийн хугацаанд Христийн чуулганы түүхэнд Библийн үйлс номноос авхуулаад Филип дагталдагчаас авхуулаад Паул өөр Петр Йохан Иесусийн дагталтч нар тэгээд тэдний дагталтч нарын дагталтч нар тэрний дараагийн үе тэгээд цаашлаад өнөөдрийн хүртэл яг ад Иесуст итгэсэн хүмүүс амээ хүртэл өгөхөд бэлэн байд юм байна. Та бодж үзнэ үү. Яг аа гэвэл тэр хүний хувьд Есүсэд итгэх нь үнэнхээр үн зэнтэй. Тэр зүйлийг юугарч орлуул чадахгүй, өөр хинж тيندг тэр хүнд өгч чадахгүй, тэр зүйлийг өөр юугарч сольж чадахгүй. Тийм нандин үн зэнтэй, тийм агуу зүйлийг олсон учраас тэрний ха төлөө нөгөө амтай бүр үн зэнтэй гэж бодож исэн амиа хүртэл өгөхөд бэлэн байдаг. Тэгвэл бие номлихоо ихэнхээр хэлсэнтэй бидний хувьд хамгийн үн зэнтэй зүйл бол үнийх нь хувьд ами. Бурхнаас өгсөн бидэрт ами. Тэгвэл Есүсээс мөнх амийг авсан хүмүүсийн хувьд өөрсдийнхөө амийг тэр үнэн гэж байгаа Есүсийн мөнх амийг өгдөг мөнх амийн үнний мэдээний төлөө хүртэл амиа өгөхөд бэлэн байдаг. Тийм учраас бид нар юунд итгэхэд байгаа юм бэ гэхлээр мөнхийн үнцэнтэй агуу нандин үнтэй зүйлийг бид нэр хүлээн авсан шүү. Тийм учраас бид нөөдөр тэр хагуун нандин үнцэнтэй зүйлийг бусцтай хуваалцах хэрэгтэй, бусцтай мэдүүлэх хэрэгтэй. Тэгээд тэр таны хуваалцахаа сайн мдэг хүлээж авсан хүний амьдрал нь таны амьдралтаа адилхан өөрчлөгдөх боломжтой. Өнөөдөр харанхуйд өнөө явж байгаа хүмүүс гэрэлд гарах боломжтой. Өнөөдөр ямар ч найдваргүй байгаа хүмүүсийн хувьд найдварыг олох боломжтой өnöдөр амьдрл нь ямарч гарцгүй болчихсон юм шиг ерөөсөө бүр за амиа дуусаххаас өөр арга харагдахгүй байга тийм хүмүүсийн хүвт хүртэл зам нээгддэг гэрэл асдаг найдварт төрдөг тэр амьдрыг тэр, тэр мөн хамиг эдсэн бид нарт өгдөг. Тийм учраас үнэхээр бид нар Есүсийн сайн мэдээг хуваалцах ёстой. Ягаад гэвэл энэ хүний амьдрыг өөрчлөх чадaltaй. Тийм учраас Паул энэ дэр хэлээд байгаа. Би сайн мэдээг хуваалцаас ичихгүй. Энэ нь Үнэхээр тийм нэг юм тэнэг бардамнал бол биш. Нэг тийм онгроо сагсуу зандаа биш. Эсвэл бустаас илүү би мэдчихэе гэж боочрас би мэдтгийг мань ярина гэж хэлээд байгаа даа биш. Үнэндээ яагаад вэ гэвэл миний амьдралыг өөрчлсөн тэр агуу мэдээ өөр хинийч амьдралыг өөрчлөх чадaltaа ухраас би ичихгүй гэж хэлээд байгаа. Тэгвэл та бидний амьдрал дээр үнэхээр бурхан өнөөдөр олон зүйлийг хийж байгаа олон зүйлийг хийх болно. А тиймээ тэ тэр болгоны бүгдээр бурцтай, хуалцгатай ичихгүй бай. Яг аа гэвэл энэ бол үнэхээр бурхны хүч. Би сайн мэдээг хуалцгаас ичихгүй. Энэ нь юу л дэч бай, грекч бай, хинч бай, монголч бай, монгол биш ч бай хамаагүй тэр хүний амьдралыг өөрсдөө чадлтаа унтраас би сайн мэдээг хуалцгаас ичихгүй гэж. Тэгээ би урдыг гараад ирэчээ гэж бас мэ. За тэгээ би өрдөөс зүвшээр юу зүвшээр л авцсан. Тэгээд а за өөрийгөө нэг тавш танилцуулж. Намаг өрдөө ирээддаг. Би Христ итгэхэд 4 жил орчим яг итгэхэд 3 4 жил орчим болж байгаа. За энд хинт ирсэн лээ. А энд эхнэртигээ хүүхдүүдтэйгээ 2 ээжтэйг ирсэн байна. За эхнэр нь басаад за за дава. За 2 ээж нь бас басч. 2 ээж ин бейжин би нөгөө хийж нэ. За, за баярлалаа сууч. За, тэгэд би урдас уу болог уу. Үгүй би чам. Гүүг. Би энэ юмсыг согсэ. За. За би тэгээ нэг товчхон хийдэг асуулт асууя. Асуулт. Тэгэд би нөгөө нэг чуулган тагдаг штэ. Товч тодорхой ярьж сурнаа. Олон юм ярихгүй. Тэм учраас би товчхан суул асуунд тэгэж яг товчхан хэрвэл ший. За ёо. Тий. За. А анх Есүсийн тухай яаж сонссон бэ? А анх Есүсийн тухай болохоор яг надад одоо 4 жил айгүй амьд юм хэцүү өнгө төрөлцөн. 4 жил бүр өндө а туулахтч юм хэцүү. Тэгээд тэрний дараа ингээд нэг бөө болох гэдэг намайг айгүй хөөцөлцсөн хүмүүс. Тэгээд би ч болохгүй юм байхгүй гэдэг. Тэгээд яг нэг хүнтэй ингээд уулзаад одоо энэ навшины болоод одоо ингээд саал ядхгүй болохгүй нэгэ. Тэгээд дотроо л тийм л бодлоо бая тэг мэний бүх ботлыг бурхан мэддэг болохоор тэг өсч юм болохоор үсээ засахчсан нэг хүн дэжилсэн. Жи үнэн хайгаадаг юм уу? Чи та яаж мэдж байгаа юм гисэн чи эзэн илгэлээ гэдэггүй. Тэг эзэн чи юм гисэн чи Иесус Христос. Тэг би үсээ засах дууссад ойлоо уулцгаагээд гадаа гараад баг 2 цаг гараа яриад тэг дотроо библиэл үлдэг явасаа гэж бодож гисэн. Тэр хүн ч библиэл үлдэг явасаа. Тэгэл нэгэл хамгийн сүүлд нэг гар чинь гарсан заа ноо сургаалт өгс ном байсан. Тэг сургаалт өгс номыг унссан чин тэгэл айгу гой боллоо. Тэгэл ер нь тэр цагаас эхлээд Христийг таньж мэдэх юм төлөө. Тэг өөрөө хөрөө мэдэж өгсөн, өөрөө хөрөө ботлох өгсөн. Тэг Бурханыхаар явсан. Тэгэд ойлголтуудыг илээг үнзгээвс. Христ үгэн дуулууртоо багцсан ма Христ өөрийгөө илчилж идэг. Асар их хэрэгчлөө тэр асар их хэний ч үгж чадахгүй тэр баяр хөөрт тэр бүх зүйлүүдээр яг хүн хүнд нь таарснаар нөгжүүдэг болохоор одоо дэрийг бол би бат илч чадна. За чиний сайн ингээл те ирхчлөө гэсэн. Чиний хувьд Ямар ирэхчлөөчие? Есүс итгэсний дараа авсан бай. Би тэрийг үгээр хэлж чадахгүй хаа. Тэрийг бол одоо нэг үгэн багтаагад хэлэх тийм мадад болд юм одоогор боломж баялаг хаа. Юуны Юунаас одоо юунд ирэхчлөөгөө байж хаад Юунаас чөлөөлөгцсөн гэдэг юм уу эсвэл Одоо нөгөө нэг аюухын дотор хүн чинь тийм одоо маш их туйлдсан, маш их ядарсан тийм одоо юухын дээ. Тэр тотод хүнийч ирхчлөө да. Гадарг бол одоо яа гэдэг намайг харахад бол бүхэл юм байсан. Тэнд нэг тийм яг гэдэг юм бол байхгүй. Тэгсэн мөртлөө төр тотод ирхчлөө хэмүү да. Тэгэд яг Христтэй тэгэд Христиг одоо би хаанч ичдэг. Христд итгэдэг хэрэг Христээр ярахлаар янз бүр дормжлуулах жишээтэй. Тэр бол одоо нэг аганда зүг зөгчмөс юм санагдаж байгаа юм. Одоош тэгээд за за энэ тэгээ юу гэх юм бэ? заа тэ цаг нь болохоор ойлгох бах тэр чи аливаа юм цаг хугацаа аливаа юм юу гэдэг гэдэг бас таньд өөрөөр таньд мэдээ сураа явьж байгаа болохоор тийм за аа Есүс энэ тохиолд яриад чиний хувьд хамгийн одоо турунда одоо мэдэрсэн тийм мэдрэмж юм уу за ирчлөө гэсэн тэрнээс өөр одоо тийм доторч юм болсон өөр зүйл юу байсан бэ маш их үйлчлүүд болсон шүү дээ миний одоо юухийн өөрөөр өөр их үзл бодолог хойрхлоо тогтоодог зарчмууд надад бага багаар хайр хайр дор өдөртөгдөж эхэлсэн хайр гэдэг юм яг би өөрийнхөө хүмжээсээр хайрын нэг их ч үхэхгүй эсгээр л босдыг харьладаг айгу мундаг гэж боддог байсан бол тэр бол зүгээр маш өчүүхэн нэг миний л үзэл бодол байсан тэрийг яг жинхэнэ хайр гэж яг ү юм бэ таньд мэдрээд одоо суралцаад бас эхнэрээ хайрлахыг суралцаад үр хүүхдээ хайрлахыг ах дүү хайрлахыг гэл эр нь бол босдыг харьлахад одоо суралцаад л ирж байгаа яг тэр өөрийнхөө хүмжээсээс гарахд бол жоохэн цаг хцарсан Яа бурхны тэр хайр гэж яриад байгаа юм уу? Миний хайр гэдэг юм. Энэ бол нэ ялгаа заагууд бол маш их юм байт юм лээ. Тэрийг бол одоо биери мэдрээд. Есүс итгээд хамгийн түрүүнд хинд Есүс энэ тухай ярьсан бай. Одоо ойлгсан хэмжээндээ. Тэр ярьсан. Тэгсэн чи яаж хүлээж авсан? Тухайд жоохоо бас яг нь зүгээр дугуй тагсан л та. Надаас өөр найдвах хүмүүс ч бүгд таасан. Чи атман ан болохоор ингэж. За амь ямир атман фрада. Тэгэхээр надад сайдгаас мөргө дагсан. Тэгэд явандаас тэгэх ингээ бага гарсан. Тэгээд та мэдээж шэрг бурхан гуцын төгсгөн үннэрээ дуусан гэдэг. Тэгээд үнэн гэдэг зүйл миний хувьд бол маш их цангасан зүйл өссөн. Маш их хөлихт болсон. Итгсэн болгонд ойлгтулсан. Тэгээд цорын ганц үнэн дээр тэр амар 51 мэтсэн. Тэр баяр хөөр мэтсэн. Бурхан байдгийг мэдвэнэ хэм маз жаргалтай болсон шүү дээ. Миний оролцоо байхгүй мөнөө би тэгэж хэчээр баярлахгүй юм байна тэ. Тэгээд тэгэл ердгой болсон да. Авточи Иесус итгэж дгүл Иесуи таньд бидэ 4 жил болж ирсэн шүү тэ. За. Танаа гэр бүл дотор ямар өөрчлөлт гарсан бэ? Одоо гэр бүл гэдгээр ихнэр хүмүүсдээ хайр хэмжээн энэ орчин дотор. Дээр орчинд доод ер нь маш их өөрчлөлт гарч байгаа. Одоо ч өөрчлөлтөө цаашаа хөгжиж байгаа. Бид бидний бид бидгээ хайрцах хайрца хайрын төв шиг шаал амдаа олсон. Дээр нөө одоо юу гэдгийг урд нь махдын хайр гэдэг чи өөрөө зүгээр л нэг тийм үүрэг командар яВДАГ бол одоо бас нэг зориулттай болно гэдэг чинь шал ондоо зүгээр суралцаал явж байгаа бас амар одоо төгс юм биднээс бид харагдах нөл бас суралцаал тий хүн өөрийнхөө юмжиэсэр битэн араараа тэр хайр гэдэг те бас тэгээд бид нар шал ондоо л юмлээ те за хүүхдүүд бас нийлэн өөр юм хэлэх бах те урд нь нэг ийм төрлийн ап байсан одоо ийм төрлийн ап болчиход байгаа гэ танаа хүүхдүүд юу ярьж байна те мэдээж зэрэг алд таа шүү дээ тэгэл мэдээж зэрэг бид нар ч бас аварын 30 35 жилийн зурцлыг тийм одорн салчиж бас чадахгүй бас ингээл муу зурцлуудаас нь салхах гэж хичээгээл явж байгаа те хүүхдүүд бас заримдаа хилжилвэн заримдаа бас ингээл дээр нь бол маш их өөрчлөлт оо тэр баяр хүртэе Тэрг бол би мөнгөөр худалдаж авах ямар ч боломж واخхгүй. Хүн өөрөө ч ухаан ухамсарлаад авах хэм боломжгүй юм билэш шүү. Яг үнэн гэлгээд. Тэгээд тэр яг өөрөө ингэж бас юу цагаар зарцуулна түнэнэ шагналаа барухан цагаар зарцуулбал бурханаас баяр хөөр бүхий л үмиг авандаа. За тэгвэл чи одоо аа бид нас ер нь ирээдүгэ юу гэж харж бай. Бурхан та Есүс итгээд энэ явж байгаа амьдралыг юу гэж төсөөлж? За яг одоо н трийг бүрэн оо одоо төсөөлөд харж байгаа юм аа лг. Гэхдээ нэ бурханд боломжгүй зүйл гэж бол байхгүй. Трийг бол харж байгаа. Би надад бол боломжгүй зүйл маш их байгаа. Гэхдээ бурханы дүрмөр явсан хамгийн зүв байт юм байна. Эзэс нөгөө юух юм одоо өөрөхөр бол шууд такгаал бурханы сонгоогоо авчихнаа. Бурхан эзэс гэж юмш бурхан дүрмөрөө л оо. Яг хэдэн цагт нараа гаргам тэр цагт л нараа гаргам. Тэр дүрмийг даг сурах хэрэгтэй гэдгийг ойлгот. Тэр тийм шиг. За за. За тэгээд а маших баярлалаа тэгээд а манай орд бол их тийм ирэмгий зөрөгтэй шулуухан а тийм учраас ирж хайж байгаа юм а шууд асуудаг тэгээд ирж хайж байгаа маш шууд олохыг хичээдэг тэгээд би бас тэр зам нэгт уртай тэгээд нууж хаахан байхгүй шууд асууаддаг так так гэд ингээд тэгээд бас гэрийн хандах их нилэн оо нөлөөлөхөд хичээж байгаа тэгээд а, а ахдусээр энэ помпон дэрэнгэл хай хай авчирдаг тэгээд өнөөдөр хан нилээн ирсэн гэхдээ бас зарим ирч чадаагүй хүмүүс байж байгаа. Тэгээд за урд таа тэгээд эхнээрт нь бас хүүхдүүд нэг баярлал биэднийг ирвлээс нэг гоё жишээ харда ш нь. Бүтэн сайн болгон цуглаан дэр ирээ заяа. Намаг ирээд зааланд ороод сухад гурван хүүхд нь яг хажууд нэгэд ном сууж өгөх. Яг гоё ингээд сууж байна. Тэр уур гууч харайхгүй өмөхгүй. Тэгээд би яг хэлдээн та гур үнхээр сайн байна. Маш гоё. Яг гоё үлгэр дүрэл болж байна. Тэр бол үнхээр бас яг хүүхдүүдээ суулгах зүв зан бас амьдралд нь хэрэгтэй зам гэхгүй. Тэгээ тийм зан бас хүүхдүүдэд сургадаг тех байралдаг шүү. За баярлаа. За. За тэгээд аа үүнхээр ингээд яриад байх юм бол те яг энэ шиг өрд шиг бас одоо 10 жил, 20 жил, 21 жил эсвэл итгээд амьдрал нь өөрчлөгдсөн хүмүүс бидний дон зөндөө олон байгаа. Тэгээ залуучууд ч байгаа а ахмад удач ус байж байгаа. Тэгм учраас би энэ хоёр өдрийг ялангуяа шинээр ирсэн хүмүүс, сая бид нар нэг нэрийг тохтоосон хүмүүсийн хойд та бүхэн бас асуугаарай, сонирхоорой. За тэгээд ялангуяа асуумар тий уулзмар хүмүүс байвал хэлээрэй, айж ичихгүй. Уулзаарай. За тэгээд үнэхээр ихний цаг маань ингэж өндөрлж байна. Гал санаавал бурхан бидний хэний ч Ямар ч үн сүнээр, ямар ч мөнгөөр хутлаж авч болохгүй тийм нандин мөнх амийг өгсөн. Тэр амийг өгөхдөө зөвхөн надд өгөөгүй, харин бусдаачийн хуваалц, бусдад дамжуул гэж өгсөн. А гítэл өнөөдөр бид нэр заримда. Диндүү тэрийг мартаад өөрөөс уландаа явж идэг, өөрөө л ингээл амьдралын юм хэв маягт орчдөг. Би тэд би ямар нандин юм хүлээгээд авчихсан тэрийгөө өөртөө зөвхөн байлгаад байгаа мб гэдэгэ ойлгохгүй яваад и Тэгвэл өнөөдөр үнэхээр Мөнх амиг гэдэг хэний ч өгч чадахгүй зөвхөн Есүсийн өгч чадах тэр амь нандин амийг бид нар авсан хүмүүс шүү. Тэгээ тэр нандин мөнх амийг таа бустдаа хуваалцаараа бустдаа хуваалцતા битгий ичээрэй. Яагаад теэр тэр таны хуваалцах мэдээ тэр хүний амьдралыг өөрчилж чадна. Та бид нар өөрчилж чадахгүй бид нар хүний амьдралыг өөрчлөж чадахгүй харин Есүсийн юу хийсэн бэ гэдэг тэр мэдээ тэр хүний амьдралыг өөрчлөж чадлаа. Есүс тэр хүнд хайртай гэдэг мэдээ тэр хүнийг өөрчлөж чадлаа. Есүс тэр хүний өмнөөс тэр хүний оронд тэр хүний агхстай байсан шийтгэлийг аваад тэр хүнийг уучлалыг авах боломжтой болгосон юм шүү. Тэр хүний амьдрал харанхуугаас гэрэлд гарах боломжтой. Есүс тэр хүний амьдралын төлөө бүхт өрийн төлөөсөөг төлсөн юм шүү гэдэг мэдээ тэр хүний амьдрал баяр хөөргийг гэрэл гээг найдрыг авчрах чадалтай. Тийм учраас тэр мөдийг цөмөөрөө хуваалцахта ичихгүй бай. Аамен. Та биднэр өөр өөрсдөөсөө ичж магадгүй, өөр өөр их ярих чадвараас ичдэг байж магадгүй. Гэхдээ биднэрийн чадвартаа биш, харин биднэрийн ярьж байгаа зүйл нь тэр Есүсийн мөдөө өөрөө тэр хүний амьдралыг өөрчлөж чадalta. Аамен. Тэгээд бүгдээрээ бурхан талархаад энэ цагийг өндрлээ. Эзэн бурхан минь танд биднэр баярлаа. Тэгэл үнэхээр та бидний амьдралыг өөрчилдг бид биш хүн биш бидний ах дүүсч биш харин үнэхээр таны сайн мэдээ сайн мэдээ нь юу вэ гэвэл Есүс бидний төлөө үхсэн Есүс надад уучлалыг өгч чаднад Есүс надад мөнх амьгийг өгч чаднаа гэдэг тэр мэдээ бидний амьдралыг өөрчлөж чадталтай учраас Есүс эзэн минь та бидний сайн мэдээнэс ичгүү байлгаж өгөөрэ сайн мэдээг зөригтөйг хаалцдаг байлгаж өгөөрэ тэгэд энд ирсэн бидний энэ цагийг та ерөөж хамгаалж өгөөрэ маш үрдүнтэй байлгаарай гэж Есүс таны нэрээр даатгав амен